Сайн бацгаана үзэгчдээ. Асуудлаасаа гарахыг хүссэн олон мянган хүмүүст чин сэтгэлийн зөвлөгөөгөөрөө тусалдаг Сайн байна уу захидлын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Библийн сургаалт төгс номон дээр хэлэхдээ зөвлөгөө хийгээд эрүүл саруул мэрэгэн ухаан нь минийх юм а гэж мөнхийн эзэн хэлсэн байдаг. Тэрхүү эрүүл саруул мэрэгэн ухаанаар удирдуулсан Сайн байна уу захидлын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Монгол Хөөн байгууллагын зөвлөгч нарын хамт танд хүрж байгаадаа баяртай байна. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар сансарт байрлах бат байгаль хэмээх архигүй, тамхигүй, мөнхийн эзний хайраар бэлгсэн нэгэн тохилог ресторанаас танд хүрч байна. Нэвтрүүлэгт маань ирсэн захидлуудыг ингээд харж байхад ихэвчлэн гэр бүлийн асуудлаар бидэнд хандаж нэлээд их захидал ирсэн л дээ. Тэгээд зарим захидлууд маань ч гэсэн бас нэвтрүүлгээр маань орж чадаагүй. Тэгээд ер нь ингээд өнгөрсөн дугааруудаа харж байхад өөр төрлийн асуудал байсан ч гэсэндээ ямар нэгэн байдлаараа эргээд гэр бүлтэй холбогдчихсэн. Тэгэхээр өнөөгийн Монголын нийгэмд гэр бүлийн асуудал нэлээд тулгамдаад байгаа мó гэж би дүгнсэн. Тэгэхээр би сүүлийн дугаараа бас гэр бүлийн зөв байхын тулд яах ёстой, гэр бүл зөв суурьтай байхын тулд яах ёстой, яаж зөв байх вэ гэдэг талаар бас үзэгчдэд дахин нэг удаа зөвлөөд нэвтрүүлгээ өндөрлөе гэж батсан. Тийм ээ, гэр бүл бол маш чухал. Библиэлд гэр бүлийн зарчим байдаг. Яг зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэж ямар гэр бүл юм бэ гэдэг зарчим байгаа. Тэгэд Эфес номын 5 дугаар бүлэг, 6 дугаар бүлгийн хэсгээс унших юм бол тиймээс эр хүн эцэг эхээ орхиж эхнэртэйгээ нийлдэг. Тэр хоёр нэг махан бие болно. Та нарын нэг бүр чинь өөрийгөө хайрладгийн адил эхнэрээ хайрлаарай гэж нөхрүүдэд хэлсэн байна. Нэг махан бие болчоод тэгэд эхнэрээ хайрлаарай гэж нөхрүүдэд хэлсэн. Яг өөрхөө адил. Эхнэрүүдэд болохоор нөхрөөсөө имэж захирагдаж амьдраарай гэж хэлсэн байна. Хүүхдүүдэд болохоор хүүхдүүдээ эцэг эхээ даг. Учир нь энэ бол зөв юм а. Эцэг эхээ хүндэл, энэ нь амлалт бүхий эхний тушаал бөгөөд энэ нь чамд сайн бөгөөд чи дэлхий дээр урт наслах болно гэжээ. Эцгүүдээ та нар хүүхдүүдээ бүү уурлуул, харин тэднийг эзний дэг журам болон сургамж дотор хүмүүжүүл гэсэн яг зарчим байдаг. Энэ зарчмын дагуу гэр бүлүүд амьдрах юм бол зөв бөгөөд эрүүл гэр бүлүүд үүсэх болно. Тийм учраас манай яг энэ зөвлөгөөний ерөөсөө зорилго ч гэсэн эрүүл зөв гэр бүлүүд бий болоосой гэсэн зорилготойгоор бас гэр бүлүүдэд зөвлөгөө өгсөн байгаа тийм. ертөнцийн эзэн биднийг бүтээгээд зөв эрүүл амьдрах зөвхөн гэр бүл төдийгүй хувь хүн ч гэсэн эрүүл амьдрах тэр бүх зарчмыг Библиэрээ дамжуулж бидэнд өгдөг. Харин Библийн дагуу амьдрах юм бол бид нар энэ ёроолыг хүртэж амьдардаг байгаа. Хүмүүсээс ингээд таны гэр бүлийн үнц нь юунд оршиж байна вэ? Таны гэр бүлийн үндэс суурь ер нь юу гэж та боддог вэ гэж асуухаар хөвчлэн хүмүүс хайр эсвэл одоо бие бинийгээ халамжч харилцаа ч юм уу яг тэгж хариулдаг л да. Тэр гэр бүлийн үндэс суурь юун дээр оршиж юм болоо? Угаасаа ертөнцийн эзний бүтээж бий болгосон байгууллага гэр бүл гэдэг бол. Тэгэхээр тэр үндэс суураараа эхнэр одоо нөхөр хоёр нэгдэн нийлж байж гэр бүл одоо бүтдэг. Гэхдээ эхнэр нөхөр хоёр нийлж нийлсэн ч гэсэн мөнхийн эзний тэр үнэн үг хийгээд тэр хайр байхгүй бол энэ гэр бүл одоо зөв байр суурин дээр одоо байж чадахгүй байна. Өөрөөр хэлбэл мөнхийн эзнээс тогтоосон, бүтээгч эзнээс тогтоосон тэр зөв эмх цэгц дэс дараа тэр зүйлийг олж чадахгүй. Нөхөр нь эхнэрийгээ хайрлж бай. Харин эхнэр нь нөхрөөсөө имэж бас хүндэлж бай гэж. Тэгээ энэ бол хамгийн чухал зүйл байгаа. Ингэснээрээ гэр бүл одоо жинхэнэ бий болж босгож баригдах тийм ээ. Энэ чухал суурь болж байгаа. Тэгээ эрэг гэр бүл гэдэг бол эхнэр нөхөр хоёр одоо бие биенийгээ хайрладаг. Тэгээд эхнэр нөхөр төвтөө тим гэр бүл байна. Харин сөрөг харилцаатай гэр бүлийн хувьд бол эсрэг талд нь тийм ээ. Харилцааны хувьд сөрөг учраас бие биенийгээ одоо жишээлбэл дарангуулах харилцаатай байж болно тийм. За гэр бүл дээр зүгээр практик амьдрал байдаг шүү дээ. Яадаг вэ гэвэл нөхөр дуугүй дүнсийн зургатныхаа удирдлагыг барьж аваад зургатныхаа өмнө таг чимээгүй хитэн цагаар сууж болно тийм ээ. Тэр үед хүүхдүүд нь одоо юу хийх нь хамаагүй болно. Эхнэр тэр тэнд бас л галтгооныхаа ажлыг хийгээл бас л тэр хүндээ чимээгүй те. Эргээд энэ хоёрын тэр харилцаа гэдэг зүйл ингээд байхгүй. Тийм уур амьсгалтай. Бие бинийгээ хүндэлдэг, тулгадаг бие биендээ те. Сонголт хийх хэрэгчлээ өгдөг. Жишээлбэл эцэг эхчүүд нь хүүхдүүдэд юу гэж хэлдэг вэ гэвэл та нар миний бодлоор ингэж л хийх ёстой гэж заавал тулгадаг.
Тэгээд эцэгчүүдийн хувьд болохоор хүүхдүүдээ сонсож тэдний мөрөөдөл тийм ээ хүсэл тэдний одоо дотроо юу бодож тийм ээ яаж байгаа гэдгийг нь сонирхохоос илүүтэйгээр өөрийнхөө мөрөөдөл бодлыг л тулгадаг байгаа. Сөрөг гэр бүлд одоо сөрөг ийм харилцаа явж байдаг. Энэ бүхэн үүгээрээ дамжаад тухайн тэр хүнийг одоо стресс тийм ээ дарамт тийм зүйл рүү ингээд татаж оруулж байдаг байна. Эрүүл гэр бүл бас үүсгэхийн тулд эцэг их маань бас биеэ яаж авч явж байна энэ аягүй чухал байгаа. Өнөөдөр аав ээжүүд манд гэртээ тамхи татаад айр хуугаад худлаа яриад хүүхдүүдийнхээ хажууд тий уцаараа ч юм уу ямар нэгэн байдлаар худлаа яриад юм шудраг бус ер нь бохир тийм харанхуй амьдарч ивэл энэ нь яг л дараагийн үед хүүхдүүдэнд уурайх л амьдрал байгаа. Тэгэхээр одоо эцэг эхчүүд маань энэ зүйл дээр анхааралтай байж би саяхан нэг ахынд өөрхөн төрсөн ахынд очисон бас. Тэгээ тэнд бас 3 4-төө хүүхдийнхээ л усны найрыг авахтаа л арх хууж байгаа. Тэгээд тэр мөчөд юу би яг нэг л хэлсэн. Бид нар хүүхдийнхээ нүдэнд юу зааж байна? Хүүхд маань юу харж өсөж байна? Энийгээ л давтна. Тэгэхээр өнөөдөр энийг эцэг эхчүүд маань мэдэхгүй энэ одоо хүүхдүүд маань яг миний энэ амьдралыг дуурайна гэдгийг мэдэхгүй байгаа. Тэгэхээр нөгөө аав ээжийн сөрөг амьдралыг үр хүүхэд яг давтаад удам дамжаад явдаг. Тэгэхээр эцэг эхчүүд энэ дээр маш анхааралтай байж өнөөдөр эцэг эхчүүд яаж энэ сөрөг гэр бүлийн одоо өвчин эмгэгээс чөлөөлөгдөх вэ гэдгээ бас эрэлтхийлээсэй гэж хүсэж байна. Энэ бол ерөөсөө эдгийх цорын ганц арга бол Иесус Христ буюу ариун Библи байгаа. Тэгээ Библийг бид нар уншаад Библиэлд байгаа тэр зарчмын дотор амьдрах юм бол бид нар энэ сөрөг гэр бүлийн одоо эмгэг өвчнөөс чөлөөлөгдөх байгаа. Тэгээ ер нь арх хуудаг аав ээжийг харж өссөн хүүхдүүдийн огтын 10% нь яг арх хуудаг хүмүүстэй сууж тэгээл нөгөө нэг хэцүү нэг архинаас үүдэлтэй тий одоо зовлон дотор л амьдрна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бидний сөрөг эсвэл эрэг байх нь одоо өсөж яваа хүүхдүүдэд яаж амьдарч байгаагаа харуулж байгаа эцэг эхээс маань маш их шалтгааллах учраас өөр хүүхдүүдийн төлөө бас одоо өөрийнхөө амьдралд ч гэсэн энэ сөрөг эмгэг гэр бүлийн эмгэгээс чөлөөлөгдөхийн тулд ертөнцийн эзэнд итгээрэй гэж сэлмээр байна. Маа нэвтрүүлэгт маань ирсэн захидлуудад зарим нь олвол нэр хаягаа нууцлсан захианууд байсан. Бас зарим нь буцах хаягаа битсэн тийм захидлууд байсан. Тэгээ тийм хаягтай захидлуудтай бид нэр эргэж холбогдоод илүү ганцаарчилсан зөвлөгөө өгөөд тэгж холбоог тогтоогоод өнөөдрийг хүртэл биднээс зөвлөгөө аваад явж байгаа гэсэн хүмүүс байгаа. Тэгээд маа нэвтрүүлгийг үзээд зөвлөгөө ямар хэрэгтэй юм бэ гэдгийг ойлгосон, зөвлөгөөний үн цэнийг мэдэрсэн хүмүүс бас маа нэвтрүүлэг тандаж баярлаж талархснаа илэрхийлсэн байгаа. Энэ хүү бичлэгийг танд хүргэе. Монгол хүмүүс сайн байна уу нэвтрүүлгээр үздэг. Аль болохоор хурдан очиод ингээд үзхээсэн гэж бодоод их яарад тэгээ очиж үздэг байгаа. Тэгээд бас нэг нэвтрүүлэг дээр нэг загтлыг ингээд сонсч ирсэн чинь манай нөхөр миний амьдрал тохиолдсон яг тэр эмэгтэй загтал яг адилхан байсан. Тэгээ би яг нэг эмэгтэй тэр та нар одоо хүмүүс ч гэсэн сонсоод мэдэх байх ингээд худаг руу ингээд усаа ингээд битантаа түрээ явж байхад нөхрийгээ хараагүй юм шиг хажуугаар нь өнгөрөө явж исэн гэдэг чийсэн. Тэгээд яг тэр эмэгтэй загтал шиг миний амьдрал дээр айгу тийм хэцүү зүйлүүд болж исэн. Тэгээд би ч гэсэн нөхрөөсөө цугтааж исэн үе байсан. Тэгээ харин энэ зөвлөгөөний дагуу одоо олон зүйлийг сурч мэдээд би өөрөө өөрчлөгдөх хэрэгтэй юм байна гэж бодоод өөрөө өөрчлөгдөөд тэр байтугай нөхрийгөө өөрчлө уучлсан байгаа. Яг тэр эмэгтэйг би ч гэсэн одоо ингээд бас намайг харж сонсож байгаа бол боломжтой шүү гэж хэлмээр байна. Тэгээд би бас уучлаад өөрөө эргээд бас нөхөртөөгөө 2-3 жил тусдаа амьдарч хагаад эргээд манай гэр бүл бас нэгдээд одоо ингээд 2 хүүхдтэйгээ дөрүүлээ айгу аз жаргалтай сайхан амьдарч байгаа. Энэ байдлаа харахтаа бас талархаж явж байна. Тэгээд ерөнхийдөө энэ зөвлөгөөний талаар бол хүмүүс аягүй хэрэгтэй. Бид нар өөрсдөө аягүй олон зүйлийг мэдчихээн гэж боддог боловч мэдэхгүй маш олон зүйл гэдэг. Тэгээ миний хувьд болохоор өсвөрийн насны 2 хүүхэдтэй тэгээд 2 хүүхэдтэй бас зөвлөгөө авч ирсэн. Жишээлх юм бол одоо хүүхдүүд тулгамдаж байгаа маш олон асуудлууд байна. Яаж тэгээд эрэгтэй хүүхдүүдийг
эрхэл нөхөрлөлд нь яаж бэлтэх вэ гэж тэр хүүхдүүд манаас яаж зөв хүмүүжтэй байх вэ гэдэг талаар ч гэсэн заадаг. Зөвхөн одоо гэр бүл архины асуудал ч юм уу ийм зүйл биш. Хүүхдийн хүмүүжлтэй холбогдлолтой маш олон зүйлүүдийг сураад өсвөрийн насныхаа 2 хүүхдэд бас зөвлөгөө өөрөө хүнээс зөвлөгөө аваад тэгээд тэр зүйлээ бас хүүхдүүдэд зөвлөж бас өөр өсвөрийн насны хүүхдүүд ч гэсэн зөвлөдөг. Тэгээд энэ зүйл нь бол аягүй сайн. Би бас энэ Монгол хүмүүс сурдаг маш олон хүмүүсийг бас таньдаг. Тэгээд гэр бүлийн асуудал янз бүрийн зүйл болоход дандаа уцаар асуугаад би ингээ зөвлөгөө амаар нь яах вэ гэд ихэндээ би аягүй уйлдаг. Ерөөсөө уйлал юу ярихаа мэдэхгүй ингээ хэцүү байна гэл аягүй уйлдаг гэсэн. Одоо бол тийм тэгэхээр болсон. Тэг ямар ч гэсэн миний амьдрал өөрчлөгдсөн, манай гэр бүл ч гэсэн өөрчлөгдсөн. Тэгээд олон зүйлийг сурч байгаа. Манай нөхөр бас ингээд архиудаг. Тэгээд үнэхээр тэр архиуж байгаа байдлыг харахаар биднес бас ийм хичээл суугаад үнэхээр би бас үнэхээр өөрийгөө өөрчлөх хэрэгтэй гэдэг дээр ойлгосон. Биднес өөрийгөө өөрчлөлт биднесээс бус хүмүүсийг бас өөрчлөх юм бэлээ. Тэгээд манай одоо бас өөрчлөгдөж байгаа тийм байдал бас харагдаж байгаа. Нэвтрүүлэг маань Библиэлд суурилсан зөвлөгөө өгдөгөөрөө бас нэлээд онцлогтой байгаа тий бусад зөвлөгөөний нэвтрүүлгүүдээс. Тэгээд та бас зөвлөгөө гэж юу болох, зөвлөгөө яагаад хүний амьдралд хэрэгтэй байдаг талаар үзэгчд маань бас товчхон мэдээлэл өгөөч. Зөвлөгөө гэдэг маань тухайн хүн ямар нэгэн асуудлыг ганцаараа шийдэж чадахгүй байгаа тохиолдолд бусдаас авах тусламж байгаа шүү дээ тий. Тэгэхээр өнөөдөр өөрөө ямар нэгэн зүйлийг зөв зохистой шийдэхийн тулд зөвлөгөөг бусдаас авахдаа зөвлөж чадах хүнийг хайдаг байгаа. Энэ бол зайлшгүй зүйл тий. Тэгэхээр өнөөдөр зөвлөж чадах тэр нэгэн хин юм бэ гэхээр Есүс Христ гэдээ дахиад хэлмээр байна. Өөрөөр хэлэх юм бол ерөөсөө бидний энэ хорвоо дэлхий дээр хүн болж төрөөд энэ хорвоо дэлхийгээс явах цаг мөч хүртэлх бүх амьдрал энэ дотор байдаг. Тэгээ энэ Библи, ариун Библийг ерөөсөө бид нар уншиж байхад энэ маань тэр чигээрээ зөвлөгөө өгдөг. Тэгээ Библиэлд хүртэл хэлдэг. Олон зөвлөгчтэй хүн алддаггүй маа гэж. Үнэхээр алдахгүй сайн амьдрья, алдахгүй бизнес ямар нэгэн одоо ажил хэрэгэн дампуурахгүй, алдахгүй амжилттай байяа л гэвэл олон зөвлөгчтэй байл гэж хэлсэн баг. Тэгэхээр тэр олон зөвлөгч нь өнөөдөр яг энэ Библийн зарчмын дагуу Бурхан биднийг ертөнцийн эзэн биднийг зөв, шударга, үнэн яг энэ гэрэлтэй замаар алхаараа гэсэн энэ зөвлөгөөнийхэн дагуу л явсан зөвлөсөн тохиолдолд энэ маань хамгийн сайн зөвлөгөө болдог байгаа. Зөвлөгч маань өөрөө бас амьдралыг үтсэн байх шаардлагатай байгаа шүү дээ. Өнөөдөр жишээлх юм бол би одоо гэр бүлийн амьдрал огт мэдэхгүй, би өөрөө хүнтэй ч суугаагүй, хүүхэд ч гаргаагүй, гэр бүлийн амьдралыг мэдгүй залуухаа охин би гэрэлсэн хүний тий одоо ингээд хүнд одоо би зөвлөгөө өгөхгүй суух юм бол бас жоохон учир дутагдaltaй тий. Гэтэ бидний зөвлөгөөний ерөөсөө гол чиг маань энд байгаа ч гэсэн хувь хүн өөрөө бас тэр амьдралыг бас амтыг мэдэрсэн, туулсан байх нь бас зайлшгүй хэрэгтэй байгаа. Тийм. Бас нэг ийм хөвшмөл ойлголт зөвлөгөөнд явдаг л та. Одоо юу гэж ойлгож ийнэ гэхээр заавал нэг ингээд юм шийдэж чадхаа болоо тийм ээ бүтэлгүүтэй ингэлээрээ зөвлөгөө авдаг гэж ингэж боддог. Гэтэл энэ бол манай одоо монголчуудын хувьд одоохондоо байгаа тийм одоо сэтгэл гэх юм уу та тийм. Харин хөгжингөө орнууд ямар байдаг вэ гэвэл яг эсрэгээр нь тийм ээ хүн болгон алхам тутамдаа гэд зөвлөгөө авч яадаг. Сайнаар зөвлөх тэр хүмүүсийг ирж яадаг. Тэр хүмүүстэй ч бас үнсийг өгж яадаг. Тийм байгаа. Тэгээд бидний хувьд бол зүгээр хүний аргаар хүний талаас зөвлөхөөс илүүгээр тийм ээ мөнхийн эзний одоо үнэн үг болох тийм ээ Библийн дагуу зөвлөгөө өгч байгаа. Тэрнээс гадна бид өөрсдөө бас амьдралыг үз туулаад явж байгаа хүмүүс байгаа. Тэгээ бүгд гэр бүлтэй, өөр хүүхэдтэй тийм хүмүүс байгаа. Тэгэхээр тэр өөрийгөө хөгжүүлэхийн тулд та бас ирээсэй. Хөгжингөө орнууд зөвлөгөө ямар төвшөнд явж байгааг нь бүр ерөнхийлөгч бай, тийм ээ. Өөр ямар ч одоо төвшний хүн байсан бүгд зөвлөгөөрөө тэмүүлдэг байгаа. Бүгд одоо өөр өөрсдийн зөвлөгчтэй байдаг. Тэгээ очиод тэндээс зөвлөгөөг авснаар тэр стресс, дарамт тийм ээ тэр олон зүйлүүдээс одоо зайлсхийж чаддаг. Тэгээд амьдралдаа зөвлөгч нарын хувьд бол олон хүмүүстэй харилцаж
Ингэснээр тэр тухайн хүний одоо хийх гэж байгаа алхам ямар байдалд хүрэх вэ гэдэг тэр ач холбогдол хийгээд тийм ээ одоо өөр уршиг хоёрыг бас харж чаддаг тийм ээ ийм байгаа. Тэгэхээр зөвлөгч хүний хувьд ч гэсэн зөвлөгөө ухаанд сурснараа бусдад тийм ээ туслахын тулд олон хүн зөвлөгөө өгчдөр амьдралаар дамжуулан тэр үннийг олж харсан байгаа. Тэгээ тэр байдлаар өгнө. Тийм учраас хурч ирээд энэ үнэн үгийн дагуу зөвлөгөөг тийм сонсоосоо өөрийгөө одоо миний хувьд одоо амьдрал одоо эхэлж байна. Ялангуяа өсвөрийнхэн тийм ээ залуучууд хурч ирээд зөвлөгөө аваасаа гэж бодож байна л да. Яг тэгвэл залуучууд маань ялангуяа зөвлөгөө авахгүй би өөрөө мэдэн чадна гэж бодснороо тийм бас тодорхой тэр чухал амьдралынхаа чухал үеүүдтэй тийм буруу шийдвэр гаргана. Яг алдаж олно л да би битгий алд гэж хэлэхгүй. Хүн алдаанаасаа суралцаад өшөө дэвшиж тийм ээ болно. Энэ дээр харин болж игэл тийм ээ тодорхой шатанд бүр тийм шийдвэрийгээ зөв гаргаасаа тийм. Тэгээ тэр дунд бол тодорхой хэмжээнд алдаж болно шүү дээ. Тэндээс суралцаад явбал илүү амжилттай явж чадна. Харин ганц нь гол нь юу вэ гэхээр тэр тодорхой шийдвэр гаргахтаа л бусдын зөвлөгөөг сонсдог тийм ээ. Ахмад настай хүмүүсийн зөвлөгөө сонсдог тийм ээ. Багшийнхаа зөвлөгөө сонсдог. Тухайн тэр зөвлөөр мэрэгдсэн хүмүүсийн бас саналыг сонсдог тийм ээ. Тэгээ хамгийн гол зүйл юу гэхээр мөнхийн эсний үгээр бэлтгэгдсэн хүмүүсийг бас сонсдог байхсаа ингэж л хүсэж байна. Бас зөвлөгөөн дээр те одоо бид нэг асуудалд хүрээ мухардцсан хойно би яах вэ гэдэг ирдэг хүмүүс ихэнхэн байдаг те. Бас ингээ харж байгаа залуучууд дундаас бас ингээ урдчилсан сэргийлэх аргаар бас зөвлөгөө авъя. Би хоошид одоо яг яаж амьдрах вэ гэсэн хүмүүс иржсэн. Тэгээ би юу гэвэл энэ дээр нэг хүн надаас зөвлөгөө авч ирсэн. Тэгээ би юуг талархаж ирсэн бэ гэвэл тэр хүн дээр тэр хоёроо аль алийнх нь хоёр дахь амьдрал маань байгаа. Тэгээ хоёлоо тус тусдаа урд нь амьдраад гэр бүлтэй байгаад салаад хоёр тийшээ болцоо аль аль нь хүүхдүүдтэй болсон. Ахиад тэр хоёр бүх тэр амьдрал ахиж цэцгэлүүлгэнүүд өөр хоёлоо шинэ амьдрал зохиогоо явсан. Тэгээд эрэхтэй юу гэж ирсэн бэ гэвэл хүүхдээ тэрвэрсэн. Хоёлоо эхнэр нөхөр хоёр нэг нэгээ хөтөлцөө орж ирж байсан. Тэгээ би үнэхээр битүүрийн амьдрал маань урдын амьдралууд ингээд тус тустай байгаад ийм болсон. Одоо битүүрийн амьдралыг нэгтгэхэд нэг болох гэсэн чинь битүүр чадахгүй байна. Яг юун дээр битүүр алдаад байгаагаа мэдэхгүй байна. Та бас ингээд тусалж өгөөч гэд орж ирж байсан. Тэгээ тэр хоёр залуу гэр бүлээс ингээд харж байхад бол иймэрхүү маягаар залуучууд те хүн алдаж болно. Алдсан алдаан дээр суралцахын тулд дахиад дараачихаа амьдралыг алдахгүй тулд өөрөө гарч чадахгүй байгаа бол үнэхээр мөнхийн эзний үгэн дээр суурилгдсан зөвлөгөөг авъя гэд хаа байгаа нэг зөвлөгчөөс нь бидний хаяг удас тийм ээ энэ зүйлүүдээр холбогдоод энэ телевизээр хүртэл холбогдож байгаад яг иймэрхүү зөвлөгөө аваад амьдрал дээр шинээр тэр асуудлаа эхлэх юм бол илүү үр дүнтэй сайн явах боломжтой байгаа. Тэгээ залуучуудад хянда хэлэхэд бол илүү бас урдчилсан маягаар тийм ээ заавал гэр бүл очиод асуудал донд орчоод зөвлөгөө аваад явах биш. Харин би гэр бүл болно. Одоо харин гэр бүл болоход надаас шалтгааллах зүйл юу вэ? Битүүр яг яаж харилцах вэ? Харилцаагаа яаж яах вэ? Аав ээжигээ яаж орхих вэ? Энэ талууд дээр зөвлөгөө авах юм бол цаашлах гэр бүлийн амьдрал маш үр дүнтэй болно гэж. Библиэр ингэж хэлсэн байдаг. Судар бүр Бурхны ертөнцийн эзний амьсгалаар байгаа бөгөөд заахад, зэмлэхэд, залруулахад, зөвхт байдал дотор чиглүүлэхэд тустай гэж хэлсэн байна. Өөрөөр хэлэх юм бол бидний зөвлөгөө бол урамшуулах, босгон байгуулах, тайвшруулах. Тэгээд тэр хүний үнэхээр зөв чиглэл рүү үнэхээр явхад бид нар туслах тийм зорилготой зөвлөгөө байгаа. Ер нь ертөнцийн эзний үг бол хатууч үг байдаг, зөөлөнч үг байдаг, хайрч байдаг, шийтгэлч байдаг тийм. Тэгэхээр яг энэ зүйлүүд маань өнөөдөр бидний яг амьдралын тэр асуудал болгон дээр бид нар залруулга, чиглүүлэг, зэмлэл, урамшуулал, тайвшрал бас босгон байгуулалт болж байгаа учраас яг ертөнцийн эзний үгэн доторх зөвлөгөө, үгэн дээр яг суурилсан зөвлөгөө хамгийн зөв зөвлөгөө юм аа гэж хэлмээр байна. Тэгээд одоо хамтдаа бас гэр бүлийн сэдв рүүгээ эргээд оръё те. Тэгээд ихэнх цагтлуудыг уншиж байхад бас гэр бүлтэй холбоотой асуудал зөндөө байсан гэж төрүүлсэн те. Тэр дундаас бас хадам аав ээж бэр хүргэнүүд бас хоорондоо ойлголцохгүй байгаа асуудал нэлээд байдаг гэж нэг цагтл дээр бичсэн байсан л та. Тэгэхээр би бас нэвтрүүлгийн төгсгөлийн дугаар дээр
Энийг бас зааж өгье гэж бодсон л доо. Хадам аав ээж хүргэн бэрүүд хоорондоо яг ямар харилцаатай байх ёстой юм болоо. Одоо бидний мэддэг шиг тийм хөндий хоосон бие бинийгээ шинжсэн байдалтай байх ёстой юм уу? Эсвэл яг л төрсөн эцэг эхүүдшгээ байх ёстой юм уу? Энэ талаар бас Библиэлд юу гэж зааж өгсөн байдаг талаар ярьж өгөөч. Таны охин одоо нэг хүүтэй суулаа гэж бодоход таны охин чинь тэр хүү хоёр нэгэн бие болж байгаа тий. Тэгээ үнэхээр одоо тэр хүргэн маань одоо өөрийнхөө хадам тал эхнэрийнхээ аав ээжид тэг харилцаа муутай байна гэдэг маань үнэхээр өөрийнхөө ээж аавтай үнэхээр харилцаагүй байна гэсэн үг. Яагаад гэвэл чиний өрөөсөн биений чи өрөөсөн тал байгаа шүү дээ эхнэр маань. Тэгтэл тэрний аав ээж болохгүй нэ харилцаагүй жишээ гээд байлаа гэхэд те үнэхээр өөрийнхөө аав ээжийг хүндлэхгүй өөрийнхөө аав ээжийг хайрлахгүй байгаатай адилхан гэсэн үг. Тэгэхээр адилхан одоо охинч байсан, залууч байсан те нөгөө аав ээжүүдээ хадам аав ээжүүдээ адилхан миний аав, миний ээжээ гэж хүлээнж авч хүлээн зөвшөөрөх юм бол илүү бас тийм янз бүрийн асуудал маргаан үүсгэхэд хүрэхгүй тийм ээ илүү сайн хүндлэн. Нөгөө талаараа бол хадам ээж аавууд нь бас охиноо бэрээ те хүргэнэ гэж хүлээж авах нь илүү чухал. Монголчуудын хувьд ярьдаг штэ. За ингээд анх орог барилдлаа тийм ээ 20 найр хийх ингээд товлоод тий одоо бэр гуугаад ирдэг. Тэгээ тэр үедээ ярилцдаг штэ. Ярилцаад юу гэж ярилцдаг вэ гэхээр за одоо манайх одоо танад ингээд охиноо өгч гинөө тийм ээ. Танах хүүгээ гэвэл охиныг минь хайрлаарай гэж үйдэг. Тэгэнгүүт нь нөгөө тал нь юу гэдэг вэ гэхээр тэгэлгүй яах вэ? Манайх бол танаа тийм ээ охиныг үнэхээр хайрлаа. Тэгээ хүүтэйгээ адилхан хүүгээсээ ч илүү хайрлах болно. Харин та нар охиноо гэвэл хүүг минь хайрлаарай гэж хэлдэг. Тэнгүүт нөгөө тал нь юу гэж хэлдэг вэ гэхээр тэгэлгүй яах вэ? Бид нар ч гэсэн охиноосоо илүүгээр хүүг чинь хайрлаа гэж хэлдэг. Ингэж одоо яг тэр бэр гуйж байх үед юм уу те ингээ ярилцдаг, тохироо хийдэг баг. Тэгсний дараа санаа амардаг. За одоо ингээд бидэндээ одоо үнэхээр охин шиг хайрлах юм байна, хүү шиг хайрлах юм байна гэдэг. Одоо ингэс энэ нь бол их зөв тийм харилцааны суурь болж байгаа л да. Харин мэдээж гардаг хүндрэлүүд байгаа. Ягаад гардаг хүндрэлүүд байгаа вэ гэхээр тэр чинь үе гэдэг ойлголт байна шүү дээ, тийм ээ. Мэдээж хадам аав ээж нь ч гэсэн за мэдээж нэг голцоо ойролцоо насны юм уу баг зэрэг ялгаатай тийм насны хүмүүс байгаа. Хэдий ч гэсэн аав ээжийн л учраас тухайн тэр одоо гэрлэж байгаа хоёроос үеийн хувьд бол өмнө байсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэднээс суралцах юм бас байгаа. Нөгөө талаар гэвэл тэднээс бас авахгүй орхих юмнууд бас байгаа. Тэгэхээр аль нэгээ аваад аль нэгээ орхих вэ гэдгийг одоо эхнэр нөхөр хоёр ярилцаад шинэ соёлыг өөрөөлөл бүтээж тэр шинэ соёлтой тэр гэр бүлийг бүтээж амьдарч байгаа шүү дээ. Тийм учраас хоёр талынхаа гэр бүлээс авах ёстой юмнуудаа энэ үнэхээр сайн боломжтой, үнэхээр сайн тэр соёл, үнэхээр бас сайн тэр гой зүйлүүд байна. Энийг авъя гэд. Тэ харин ийм зүйлүүд төр хоёулаа харин энийг аль аллаасаа ингэж болоод ингэя гэд. Ярилцвал тодорхой болно. Ярилцсныхаа дараа тэр хоёр тодорхой болсон учраас эхний ээлжин тодорхой болно чухал байгаас тодорхой болсны дараа одоо аав ээжүүдтэйгээ яаж харилцахаа мэддэг болно. Тэгэхээр бас нэг харилцааны хувьд дэвшил байгаа биз. Ингэж ярилцахгүйгээр л ерөөсөө юу гэж хэлдэг вэ гэхээр шинэ гэрүүлүүд маань юу гэж хэлдэг вэ гэхээр танаа аав ээж нэг ийм юм. Манайх ерөөсөө тийм биш шүү дээ. Гэлингээ ярьдаг. Тодорхой шүү дээ. Тэр чинь хоёр өөр гэр бүл магадгүй хоёр өөр нутаг усны, хоёр өөр соёлтой тийм хүмүүс одоо хамтран амьдарч байгаа учраас одоо хамтран нэгдэж нийлж гэр бүл болж байгаа учраас тэнд чинь бол ялгаа гарнаа. Гэхдээ ялгаа нь тийм ээ давуу тал бас. Түүнийг давуу тал болгох хэрэгтэй. Харин сөрөг тал болгоод өөрөөр зөрчилдөөний үндэс болгож болохгүй. Тэгээ тэгжил хэлмээр байна л да. Ингэх юм бол хадам аав ээжтэйгээ харилцах тал дээр бас асуудал гарахгүй. Нөгөө талаас мөнхийн эсний үг дээр бол эцэг ихээ хүндлээрэ гэж хэлсэн байдаг. Тийм ээ. Энэ бол ерөөсө хүн төрлөختөнд хүмүүнд хандаа тийм ээ. Ерөөсө мөнхийн эсний хэлсэн анхны л одоо тушаал байна. Тийм учраас нэг биенийх нь сая хэлсэн тийм ээ. Өрөөсөн тал нь тийм ээ. Нэг биенийх нь аав ээж нь гэсэн үг. Тийм учраас аав ээжийг хүндэлж байгаа цагт, хайрлаж байгаа цагт тийм ээ. Магадгүй санал нийлэхгүй юм байж болно. Библиэлд сургаалт өгсөн номын 15-ын 1-р ишлэлээр ийдэх хариулт уур хэлбэл зайлуулна. Харин хүүтэн цэвдэг үгс уур хэлэн хөдлөгнө гэж хэлсэн байдаг. Тийм учраас
аав ээжигээ үнэхээр хүндлээд тэдэнтэй ийдэг зөөлөн харьцаад тийм ээ. Үнэхээр үр хүүхдийн хувьд ч гэсэн аав ээжтэйгээ ийдэг зөөлөн харьцаж тэднийг тийм ээ асарч одоо бас насных нь хувьд ч гэсэн хүндэлж тийм бүх талаас нь хүндэлснээр тэр үр хүүхдний ерөөлийг авч амьдарч байдаг. Өөрөлдвөл Библиэлд ямар амлалтыг Мөхий зөвгсөн бэ гэвэл эцэг ихээ хүндэлсэн тэр хүнд тийм ээ урт удаан амьдралыг, урт насыг тийм ээ тэр ерөөлийг өгөх болно гэж амласан байна. Тийм учраас энэ зүйлийг даах нь чухал. Нөгөө талаас хамгийн гол чухал суур юу вэ гэхлээр ерөөсөө л хадам аав ээжтэйгээ юм уу хамт амьдарч байгаа үед бол нэг өрөөнд те нэг дор амьдарч байгаа үед бол асуудал гарахгүй зөрчилдөөн гарахгүй гэж байхгүй шүү дээ. Яг л чинь түрүүн нэрсэн хоёр өөр үе нэг дор ингээд нэг орон зайд ингээд хашигдчихад байна. Тэгэхээр тэр хоёр чинь өөр өөрсдийнхөө үеийнхаа тэр зүйлүүдийг л ярина. Тэгэхээр зөрчил бол заавал гарна. Тийм учраас Библиэлд юу гэж хэлсэн бэ гэвэл тийм ээ түрнэсэн шүү дээ. Эцэгхээ орхиод нэгэн бий болно гэсэн. Эцэгхээ орхитой яаж орхих вэ гэвэл зөв орхих нь чухал тийм үү? Орон байрны хувьд тусдаа байх нь чухал байгаа. Харин харилцааны хувьд тэр одоо хүндэлдэг тэр харилцаан дээр үлдээсэ гэж ингэж л хэлмээр байна. Хадам ээж аауд маань бэр хүрэгнээ зовоох юм бол үр хүүхдүүд нь зовно гэж аль түрэн бид нар ярьсан. Тэгэд яг бодтойгоор ингээд ер нь дурдах юм бол хэрвээ хадам ээж аав бэрийг зовоох юм бол бэр очиод нөхрөө зовоно. Өөрөөр хэлэх юм бол хадам ээж аав бэрээ зовох юм бол бэр нь очиод нөхрөө зовоно гэдэг чинь хадам ээж аав хүүгээл зовоож байгаа гэсэн үг тийм. Харин хүрэгнээ зовоох юм бол хүргэн мэдээж бэр шиг очиод ингээд нөхрөө хатгаад авахгүй шүү дээ. Уйлал дуулал таны ээж аав намайг энэ гэл эрүүний шүл гэж ярьдаг шүү дээ. Одоо ингээд үглээд авахгүй. Харин арх хууж эхэлнэ. Гатуур явж эхэлнэ. Тэгээд эхнэрээ одоо өөр хүнээр солих ч юм уу ийм асуудал үүсч эхэлнэ. Бид нар үнэхээр амьдралд маань ч гэсэн магадгүй хадам ээжийн, хадам аавын бас юм одоо янз бүрийн тий дарамт эсвэл янз бүрийн одоо хандлага харилцаанаас болоод зовж байгаа хүмүүс байгаа бол бид нар хажуудах нөхөр хань одоо ханаа зовоох биш. Харин тэр стрессээс яаж одоо гарах арга замуудыг сурах хэрэгтэй. Тэгэд ирчүүд маань нэг бокс моксоор хичээлээд боди модигоор ингээл явал эрэгтэй хүмүүс маань яг юм спортын тим юм хийж хахад бол стрессээс чөлөөлөгддөг байна. Харин эмэгтэйчүүд маань ярих тэр үед стрессээс чөлөөлөгддөг. Тэгэхээр өөрийнхөө амьдралыг өнөөдөр хин нэгэнд ярьдаг, хин нэгнээс зөвлөгөө авдаг тийм хүнтэй бол маш сайн байна. Тэгэд миний бас нэг зөвлөгөө авдаг хүн байгаа. Одоо надаас зөвлөгөө авдаг тэр хүн яадаг вэ гэхээр яг байнга одоо надтай амьдралаа ингэж хуваалцдаг байгаа. Тэр миний зүгээс тэр хүнд зөвлөгөө өгөхдөө юу хийдэг вэ гэхээр би зөвхөн сонсдог. Яг гэвэл тэр хүн ерөөсөө ийм дүүрэн амьдралын стрессээ надад уудлаад ярихдаа ингэж багсаад дундраад үлдэхдээ аз жаргалтай болоод үлддэг. Тайван болоод үлддэг. Би өөрөө яг тэгж идгэрчээсэн. Би бас 4 жилийн турш би нэг хүнд өөрийнхөө өнгөрсөн амьдралын тэр бүх одоо зовлон хэцүү зүйлээ уудалж ярьсаар чөлөөлөгдсөн. Би өөрөө яг энэ замыг туулсан байна. Тэгэхээр өнөөдөр эмэгтэйчүүд яг ийм хэцүү байгаа бол зөвлөгчдөр ч юм уу те. Гэтэ мэдээж хүн болгонд амьдралаа ярих бол утгагүй. Бас мэрэгжлийн зөвлөгч өөрөө чинь урамшуулаад босон байгуулад өгөх хүнтэй ярихгүйгээр зүгээр нэг найзтайгаа ч юм уу ярихаар бас үр дүнмуутай байдаг. Яагаад гэвэл тэр найз маань эргүүлээд зөв зөвлөгөө өгч мэдтгүү. Нөхрөөсөө сал ямар өөдгөө амтан бэ ч гэдэг юм буруу зөвлөгөө өгдөг. Тэгэхээр яг өөрийнх нь амьдралыг тэр тэр нөхцөл байдал дотроос нь босгоод аваад явчих. Яг тийм хүн дээр очиод зөвлөгөө авах хэрэгтэй. Ирчүүд маань ч гэсэн зөвлөгөө авч болохч бас өөрсдийнхөө тэр стрессийг биеийн хүчний тэр юугаар хийж спортоор тэг янз бүрийн тим юмар хийж гаргах хэрэгтэй. Бид нар зөвхөн стрессийг энэ дотор хуримтлуулаад байдаг хүмүүс биш. Яаж гаргаж чөлөөлөх үү гэдэг бас хайдаг, эрэлхийдэг, суралцдаг хүмүүс байвал гэр бүлийн амьдрал манаас аз жаргалтай байх боломжтой. Нэвтрүүлэгтэй мань хамт байсан үзэгч танд баярлалаа. Тэгээ бидний өнгөрсөн 26 дугаараар дамжуулан таны гэр бүлд тохиолдсон бас амьдрал тохиолдох олон асуудалтай бас зөв гарц зөв замыг сонгох тэр зөвлөгөөнүүдийг авсан гэдэгт бид итгэлтэй байна. Тэгээд нэвтрүүлэг маань бас эх жил өөр хэв маягаар танд үргэлжлэн хүрэх байгаа. Ингээд энэ удаагийн дугаараа энхийн хорвоод мөнхийн жаргал нэмээд эргээд уулзтлаа баяртай гэсэн сайхан өрөөлөөр нэвтрүүлгээ өндөрлөе.